Өвлийн жавар буурч нарны илч ажим ажмаар нэмэгцээр өрийн хавар айсвээ. Хатуу хахир өвлийн өдрүүд алслан холдож, өрийн долоо хаврын өдрүүд ийхүү айлчлан ирж байна. Энэ л цаг үед Монгол орондоо эзнэн сууга Монгол ахын дүүстэй 25-р суваг телевизийн зүгээс 21 реалити шоу нэвтрүүлгээрээ мэдчилж байна. Цаг хугацаа гэдэг харуулсан сонирхолтой өнгөрөх юм. Гэртээ 2014 оны хавар үзэгч та бүхэндээ анхны цувралаа өргөн барьж байсан бол өнөөдөр 2023 оны хавар нэгэнтээ ирж 20 дахь цувралаараа дахин уулзж байна. Сая гаруй хүнтэй их хотын амьдрал ирээнтэй бараантай үргэлжилж өдөр өдрөөр бараа бүтээгдэхүүний үн өсөж байгаа ч зорилготой хүрэхийн тулд хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн төлөө бид зүтгэсээр л байна. Амьдралд боломжгүй зүйл үгүй. Гамнаж, бас хинэж, ухаалгаар зарцуулдаг байх хэрэгтэй. Тэгээд 50,000 төгрөгө төмөс, ловон, 2-3 шиг ловон, 2 шиг сангын, 1 хил төмөс тэгээд сүү. Замахтай. За энэ ямар үнэтэй дээд гурд гой цагаан эс гой 1200. Оо яа. Энэ 800. 100 грам бодож хойдлуу өгөлч. 1700. 1500. 3000. 200. Аа. Ингээ 230 төгрөг гэсэн үг шүү дээ. 50 грам, 50 грамаар авч байгаа юм чи. За өндөр нэг шиг хийтэй. Орос нь 280. Монгол нь 310. Нэг атгал болдог байхгүй юу угаасаа 100 грам цаа. Тэр хамгийн хэмтгэн бодоо нь юу вэ? Дэлхийн грамаар. Дэлхийн грамаар аа юу? 3500. Харин өнөөдрийн нөхцөл байдлаа хоёр оролцогчд маань эхний өдрийн худалдан авалтаараа нарийн төлөвлөлт өө эсвэл зөвхөн хямд гисэн бүтээгдэхүүн эхний өдөр хэрхэн өнгөрөхийг удахгүй харъя. Хүн дагуулгыг хөнгөн хэлбрээр үзүүлж хөгжилтэй байдлаар харуулдаг 21,000 реалити шоу нэвтрүүлгийнхээ тэргүүн дугаарыг хүргэж байгааг хүлээн авна уу? Аа нэрэ үзэгч та 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрч чадах уу? Чадахгүй. Яасан? Үгүй хаа. Амьдрч чадахгүй. Чадахгүй. Юу нээр 21,000 яаж 10 хоног өртөө юм бэ? Ой, ёс чадахгүй шүү дээ. Сайхан шинлээ дөнгөж шинлэл дууссаал дундуур нь явж индаа гэхгүй. Орооч. Орооч. Ороорой, ороорой. Харин тийм ээ одоо шүү дээ. Өрөөдөг ороод ирсэн танилцсан. Тийм танилцсан байж. Өдөр амьдрах өрөө. Ерэн сэтгэл ямар 21,000 10 хоног амьдрын. За жоохон хэцүү юм шиг санагдаж байна. Би ихлээд 20 дээр үе 21,000 одоогийн 21,200 сайн бас жоохон юм хумны үн жоохон нэмэгдээд энэ төр өөрчлөгдсөн байгаа юмгүй юу ер нь. Жоохон нэмэгдсэн байгаа шүү дээ. Тийм нэмэгдсэн байгаа шүү. Би харин гинт бодож байна. Хүшин энэ сая чи нэмэгдсэн байгаа билүүдээ ч гинөө. Тийм бодоод. Гэтэ өрөө доторх сэтгэл бол гоё яла. За ер нь бол болохоор ч юм шиг. Яг нөгөө юмчилгүй хоёр талтай байдаг шүү дээ тий. Яг цагаан сарын дараа айгүй их бууз идчихэж хагаад бас ингээд нэг жоохон 21,000-аар хоол ундаа хасаад амьдрал бас болохгүй ч байхгүй ч юм шиг. Үндэсний контентын нэгэ хэсэг болж 21,000-аар 10 хоног амьдрах гэрээнд гарын үсэг зурсан энэ эрхэм бол Монгол улсын гавьяд жүжигчин Санжагийн үлзийх үе юм. 1992 онд соёл урлагийн эсрэгүүлийн жүжигчин ангийг төгссөн цагаас тайз дэлгэцийн олон уран бүтээлд гол болон тослох дүрийг гүйцэтгэж ирсэн түүнийг Монголын арт түмэн андахгүй үзээ. Тэрээр Номын ордон төрсөн, хонь жилдээ, дуртай өнгөн, усан ягаан, зөөл ногоон, улаан гэд. Солонгийн 7 өнгөн дуртай нэгэн. Биеийнхээ аль хэсэгт хамгийн дуртай гэсэн асуултанд үс хамар хэмээн хариулжээ. Харин түүний сул тал нь зарим зүйл дээр хитрхи түргэдэх гээд байдаг бол давуу тал нь альваад тууштай байж өөдрөг амьдрдаг явдал юм. Болноо, болно, болно штэ гэсэн уриатайгаар үргэлж зүтгэдэг тэрээр нийгэмд гэр бүл салалт, өнчрөлт их байгаад ихэд эмзэгэлдэг гинэ. Түүний ойрын мөрөдөл бол анхны шавнараа төгсгөж, а дээр нь маш гоё цуслангийн байшинтай болох гэсэн шүү. Цаашлаад хэтийн зорилго нь олон улсын киночид даврын бүтээл хийж түүхэн кино төсөлд ажиллах явдал юм. Сайн хань, сайн ээж, мэрэгжлийн жүжигчин хэмээн өөрийгөө тавтагсан Шилдэг өнг продакшны жүжигчин үлзийхүү 21,000 төгрөгөөр 10 хоног хэрхэн амьдрахыг харахад үрдлээ дээ. Түүн амжилт хүсээрээ. Ах, оюутан байхад чинь жихэн 90-ад оны үед.
92 оны үеч жинхэнэ нөгөө ардчлал одоо социализмаас ардчил шилжих үеэр чи бид нар яг л одоо бүсэж хангалах маягтай амьдарчсэн шүү дээ. Яг гэдэгтэй одоо ингээд оюутан байсан яг тэр үед ингээд ардчлал шилжижсэн. Тэгээд юмны үн ингээд 20 дугаар тогтоол гараа юмны үн өөрчлөгдсөн. За тэгээд дэлгүүрт давс урамлын тос хоёрхан энтер байж исэн үе байдсан шүү дээ. Тэгэхээр тэр үед бид нараас химэлтийн зарчимдэр амьдарч исэн үе би. Тэгээд гэх мэтчлээ өөрийгөө бас нэг жижигээр шалгуул бас болгоч юм шиг л үтсэн. Гэтэ хамгийн төсөлд нь юу гэж атсан гэж би юу хийчихвэл гэж бодсон. За корпорат зочдод ирлээ. 10 хоног баярлна гэж байгаа. Харин түүний өрсөлдөгч болж 21 мянган төгрөгөөр 10 хоног амьдрах энэ эрхэм бол Михачи компани захирал Зөгийчин Томоко Ибукура юм. Түүнийг Монголын дэр гэдгээр нь хүмүүс илүүтэй таньна. Японы Васеда их сургуулийн утга зохиолын ангид төгссөн ба дипломын ажлаа бичгээр Монгол орныг зорж ирсэн түүхтэй. Буй тухайн нисэх буудал дээр хөл тавьсан цагаас Монгол оронд эргэлт булцалтгүй дурлаж, эндээ үлдэн Монгол залуутай гэр бүл зохиож байсан гэдэг. Тэрээр ихрийн ордон төрсөн луу жилдээ дуртай өнгө нь улбар шар, магадгүй зүгийн хайртай болохоор энэ өнгөнд илүүтэй дурладаг юм болов. Биенийхээ аль хэсэгт хамгийн их дуртай вэ гэсэн асуултанд нүдэнд минь харагддаг гар гэж хариулжээ. Харин түүний сул тал нь заваан хинэггүй байдал, давуу тал нь Монгол хэлтэй гэлээ. Алтхаас өмнө суралц гэсэн үрэтэйгээр амьдрдаг түүний хувьд шударга бус байдал үнэн голоосоо дургүй нэг юм. Түүний ойрын мөрөөдөл хятад улс руу зүгийн бал гаргах бол холын мөрөөдөл нь аз жаргалтайгаар үхэх гэмийн. Тэрээр өөрийгөө мэрэгчлийн гадаад хүн хэмээн тодтогсон юм. Ингээд нэвтрүүлэгт өргөсөн хоёр эрхэм оролцогчдоо урилгаа гардуулж 10 хоног 25 дугаар цуг телевизийн хараа хяналтад хэрхэн амьдрах дүрмээ танилцуулъя. Алдарт 21 мянгаста 21 үлээ байж идэг юм байна ч. За юу нэг эрхэм хүндэт үлдээхүү танаа үндэсний контент хөгжил 27 дугаар сүлэн бүтэл 21 мянга реалити шоу шинэ цуралд орохыг урьж байна гэж байна тий. 10 хоног тусгаалan бэлдсэн байранд амьдрна. 21 мянган төгрөгөөр 10 хоног амьдрна. Окей. 5 жилийн өмнө арай 21 мянган төгрөгөөр арай их юм авдаг байсан байлгүй тий бодлоо. Нэвтрүүлгийн үржилт хугацаанд зөвхөн нэвтрүүлгийн багаас өсө 21 мянган төгрөгийг ашиглана. Нэг өдөрт доод тал нь 1500 төгрөгийн худалдаа авалт хийнэ. А дэд хязгаарлал бол байхгүй юм биш үү те? Эхний өдрийн худалдаа бол 3-5 өдрийн хүнс цуглуулна. Өглөө оройдоо заавал хоол хийж идэнэ гинэ. Худалдаа авалт хийхдээ зах зээлийн ханшаар худалдаа авна. Доошоо ярьж хямдруулж авч болохгүй. Нэвтрүүлгийн үр дагаврын биелэл тэмцээн уралдааны үр дүнгээс хамаарч урамшуулал олно. Гаруулга бараа бүтээгт хүнийг хямдруулахыг оролцсон өнгөө авсан бусдаар хоол мэдих уух юм ахуулсан. За бусдын өгсөн хүнсний бүтээгт хүнийг хэрэгсэн тохиолдолд тус бүр 60,000 төгрөгөөр торгоно гэд. 60,000 төгрөг байхгүй бол хасах руу орох юм биш тий. Торгоно гэдэг чинь юу вэ? 21,000-аас хасагдана гэсэн үг. Тийм шүү дээ. Та дөрмөө зүрчгэл юм уу байж байгаа шүү дээ. Ямар аймар юм бэ тий. За ямар ч зөвшөөр өгдөө одоо хэлсэн үгэндээ гэдэг шиг тий. За оролдоол үзье ямар ч гэсэн. За дөрөнгөтэйгээ таньцлаа. Хөвлийн зөвшөөрч ийн гарыг зурчээ. Оролцогчд маань ихэд шийдэм гээвэн шүү. Энэ эрчээрээ зүтгэхэд байгаараа хоёроо. Энд витаминууд харагдчихээн. Тэ? За энд бол одоо ингээ витаминууд байна. За энэ витаминууд бол хэрэгтэй хаа. Одоо ч бас хавар болж байгаа шүү дээ, тэ? Яг хаврын ихээс харуул. Витамин С. За энэ бол одоо хэрэг болох байх гэж бодож байна. Ямар ч гэсэн дэ амин дэм гэдэг утгаараа. Гадфруару гэсэн рибочкин. За энэ дээр чинь B1, B-ийн төрлийн витаминууд байгаа юм байна, тэ? За эдгэн маань бас надад тусалх болоо тий. Beauty Japan гэсэн байна тий. Cosmetics. За Beauty Japan BJS
21,000 reality show нэвтрүүлэгт нь амжилт хүсье гэсэн юм. За баярлалаа. Тэгэхээр мэдээж хавар олж байгаа болохоор хүн эмэгтэй хүний арьс хамгийн их хуурайшиж хамгийн асуудал үүсдэг. Яг энэ үед 21,000 орж байгаа болохоор энэ бас их айтаахан зүйл байна гэж бодож байна. Тэгэхээр 94,000 эмэгтэй хүмүүсээс хоолоо ингээд жуусээр, усаар, янз бүрийн хэлбэрээр нөгөө жингээ зохицуулдаг шүү дээ. Тэгэхээр энэ бас 21,000. Энэ төрлийн олон талын ачаал бүтэлтэй шоу юм байна тийм үү? А эдрийг бас хэдэж болох юм шүү дээ. 21,000 шоу болохоор би ингэж харж байна л да. За мэдээж одоо хоол хүнсээ арай жоох хямгацснаас үүдэлтэй жинг бол хасалт явагдах бах тийм ээ. За тэгээд бас аливаа юмыг зохицуулж сурах тэрэн дээр бас хэр зэрэг төвчээр хатууж байгаа хэсгээ бас 20 ч гин үү тийм. За тэгээд бас надад магадгүй одоо зарим хүмүүс яриад байдаг шүү дээ хоол ундаа харцсангүй баг ингээд өвдөлтөд цэвэрлэгээ ч юм уу ингээд хийснээсээ улбалаад тарих толгойос айгүй гоё сайн ажилтдаг сэргэлэн болдог гэдсэн. За тэгэл үзье да. Тэг юу болохыг бол таашгүй байна. Ямар ч сан өнөөдөр ингээд ярьж байгаа. Тэгээ дараа нь юу болохыг бүгд ямар ч сан амжилттай оролцох хичээл үзэн те. 19 дэх цовруулын оролцогч солийн тэргүүний ажилтан жүжигчин Ганзэрэг маань 5800 грамм жин хасч хамгийн дээд рекордыг тогтоосон байдаг. Тэгвэл оролцогч үлзийхүү энэ амжилтыг эвдэж чадах болов? 10 хоногийн дараа үр дүнгэн үзье дээ. Аа бас нэмж хэлэхэд манай шоу үлсэж турхаас илүүтэй эрүүлэр жин хасдаг өвдөстэй шүү. Тэг өнөөдөр шинэ гэдэг хараа шинийн дөрвөн гэж байгаа заяа. Нилээ олон газрууд бол хаалттай байдаг гэдэг. Тэг явж байгаа л нэг газраас хамгийн хямд байж олдчихгүй. За барс ээж болох юм тийм ээ. Эсвэл бөмбөгөр ээж болох юм. Мөнгө өрнө хэрэгтэй шүү дээ. Одоо жишээлбэл хэрэггүй гэж хэлэл хотлаа шүү дээ. Хүний амьдрал ягдгүй л одоо өвчин завлан тий. За тэний гоё одоо гоё фитнест явъя ч гэсэн хүнд одоо мөнгө л хэрэгтэй байгаа байхгүй юу? Ялангуяа одооний үед. За магадгүй тэр социалист нийгмийн үед ч юм уу тий. Мөнгийг бас гашдаггүй байлаа шүү дээ тий. Тийм үед бол мөнгө бас тийм чухал иш болгож бүтээж байж болохоор байсан байхгүй юу? А одоо бол одоо бол мөнгө бол хүний амьдралд ер нь чухлаа чухал. Уу яхаа одоо бүх нийгмийн ямар ч тогтолцоон дээр юм хэм худалдаж авъя гэсэн заавал мөнгө хэрэгтэй байгаа даа шүү тийм биз дээ. Энэ харуул юм уу? За энд нөгөө алтарт 21,000 төгрөг бэлнээр ээжээ. 1 2 3 4 5 6 7 8 Яг энэ хугацаанд хэрэглэх юмнууд юм шиг байна. Витамин С, витаминтэй ятаргааны эсрэг гэжээ. Вау! Патвэн. Патвэн гарвэн. А, жимс төвлөлт гэж бичсэн ба шүү дээ. Beauty Japan Mongolia-гаас Томоко танд 21,000 төгрөг reality show нэвтрүүлэгт нь өндөр амжилт хүсье гинэ. Баярлаа. Савн, Cow brand-ийн савн болохоро одоо баянга хэрэглэж байгаа да. Team Bark-ийн жуус энийг чи ууж болох юм бэ шт. Ууж болох юм бэ шт. Ашгүй дээ ядчтэй жуус. Жуус ч байтгаа. Жуус ч байтгаа ууж байвал өсөж өгөхгүй бах. Team Bark-ийн жуус байна. Энэ идэж болох юм уу? Идэж болохгүй юм уу те? Энэ миний дуртай Японы цагаан будааны юу аахгүй жигнэмэг аахгүй юу Япон номер нэг Камедагийн бүтээгдэхүүнүүд энэ тэгээд яа ингээд хажууд байж байгаа хэрнээ идэж болохгүй гэж бас Кайгийн Японы хутга байна Эвакуки Хайрын дог манай Японы брэнд Эвакуку болохоро одоо сүүлийн үед ялангуяа хүмүүсийн хэрэглэх дуртай болсон юм. Хайруулын таваг байгаа юм. 21,000 reality show 19 цуврал бичгтээ өлсөж үхсэн түүх байхгүй. Тийм болохоор санаа зовх зүйлгүй дээ.
аливаа уран бүтээлийг үзэгч олонд маань саадгүй хүрэхэд ивент тэтгэгчд чухал үргийг гүйцэтгэдэг билээ. Тэр ч удаараа 20 дахь цувралыг ивент тэтгэж, оролцогчдыг маань 10 хоног тав тухтай амьдрах нөхцөл, амин дэм, арьс арчилгаа, ахуйн болоод өдөр тутмын хэрэглээгээр нь хангаж ажиллаж байгаа ерөнхий ивент тэтгэгч Beauty Japan Mongolia. Ивент тэтгэгч Wellbe. Цэвэр жимсний ундаа Teambark. Evercook Kai, Kameda болон Smart Store Mongolia-гийн хамт олондоо баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрүүл залуу харьсны нууц Beauty Japan Cosmetics. Ивент тэтгэгч Тэрбум тэрбум ашигтай бактери Gut Pro 10. Ивент тэтгэгч Нэмэлт сахаргүй Teambark brand. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрүүл залуу харьсны нууц Beauty Japan Cosmetics. Ивент тэтгэгч Ухаалаг амьдралд бид урайлна Smart Store. Ивент тэтгэгч Хэрэглээдэл баймар Evercook. Японы арьс арчилгааны цогц бүтээгдэхүүн Beauty Japan Cosmetics. Сайн өгтөдөө. Та Wellbe Shop-ийнээс эрүүл мэнд болон гоо сайхны эдгээр брендийн бүтээгдэхүүнүүдийг хүссэн газраа хизээж худалдаа авах боломжтой гэдгийг мэдв хөө. Баярлалаа Wellbe. Wellbe Shop-ийн өөр мэдрэмж. Teambark Vitamin. Teambark Ice Tea. Нэмэлт сахаргүй Teambark brand. Teambark Zoho. Teambark Sparkling. Нэмэлт сахаргүй Teambark brand. Хоол хийх үед, хоол идэх үед, хоолны эргэн тойронд янз бүрийн бодол дүүрэн байдаг. Хоол хийх баяр баясал, хоолноос авах таашаал бид бүхэнд аз жаргал бэлгэлдэг. Хэрэглээдэл баймаар Evercook. Өдөр тутмын аялалд тань хурдан хүлэг хэрэгтэй. Дугуугаасан хурд хүчийг мэдрэг. Ухаалаг навигацийн тусламжтай хүрх газартаа очих боломжийг танд олгоё. Хялбар өөхөлдөх боломж, хаашаа ч явхад билэг. Хүрх хол нэг цэвэрлэлтээр таны амжилтыг хурцлах юм. Ado брендинг аль бизнесийн борлуулагч Smart Store. Японы арьс арчилгааны цогц бүтээгдэхүүн Beauty Japan Cosmetics. Яна өнөөдөр нөө цаасар болж байгаа болохоор лангуу хоосон биш ч тийм. Ясаа юм уу гэхгүй. 21,000 гаар аарал аваад 21 коног аарлаа мэрээ суучих. Яар зүвчээтгий. Тацсан багч ямар юм тийм.
Кил нь 15. За бодё. Тэстэ чамаас өөр хүн энэ дэлгүүрт алга та. За юу ах вэ? Хавирга юм уу? Хавирга ямар үү? Тацсан багч яа гэдэг лээ? Хил нь хэлсэн бэ? 15. 100 грамм гэдэг чинь 1500 тий. За 100 грамыг авчихъя. Чи юу олж ийнэ тамь? Ми дуур. Ярс ясч байхгүй тий. Та болоо л 117 болно ш тий. За. За зөхөрхөө хөрхөн бас 1700 төгрөгөөр татсан хавлаа. Хөө под гэв чинь. За дүүдээ 1700 50 те. Хөрхи харин тийм байна тий. Оо янцтай. 100 төгрөгөөр ийм ясавлаа шүү. Гэтэ энэ ч бас амьдрах боломж шүү дээ тийм үү? Яг үү те хүний л амьдрал одоо. Баярлалаа миньдөө. Ширхэг яса 100 төгрөгөөр авах үе тохионо гэж химэдлээ. Юмиг төгрөг, грамм, ширхгээр намнаа гэж оролцож үзээх юм аа төсөөл өөрчлөхгүй явсан биз. Эхний өдрийн худалдан авалтаар 3-5 өдрийн хүнсээ цуглуулах ёстой. Харин маргаашнаас өдөр бүр доод тал нь 1500 төгрөгийн худалдан авалтаа хийж эхлэндээ. Баярлалаа миньдөө. За. Сайхан баярлалаа. За баярлалаа миньдөө. За би ч нэр нь эмлэгт ажиллаж байсан болохоор өндөг хямны хордлог гэдэг байхгүй юу? Тэрнээс нь яг санаа зовоод өгтий. Тийм болохоор өндгийг яг цэвэр одоо хэд хоногт хэд хоногийн дараа гарсан эдрээс нь улбаалаад хөдөлтөж чам гэж бодож байгаа. Лоон чи хэдий 2500 юу? Монгол лоон уу? За тэгэхээр чин 3 лов ямар бүтэ вэ? 3 жижигхэн лов. Тэгэхгүй. Нэг юм иймэрхүү байцаад тавиад өгчхөө. За наадах чи 3 лов нь 700 төгрөг байна тий. 3 лов 700 төгрөг. За. Аа 1300 болж байна. 1300 тий. 1300. Дахиад надгаас чинь жижигхан байцаа байна нөхөө. Арай жижигнийг авчи. Нарийн үзэн шүү өгчээ. Тий, нарийн үзэн шүү одоо. За төмс бол идэхгүй. Луун бол идэнэ. За 875. Оо. За над байцаа гэж авчи. Манай Монгол ногоо харин өстой го хямдхан байдаг юм биш үү? Тийм байна. Луун маань 700 тий. Баярлалаа хөө. За нэг сонгоо авчихуу болох уу? Жишээ 21,000 доллар ч бас сөнгө авчихуу болчихуу гэж боддог юм да. Энэ улаан манжин чи хийдэх үү? Яа хөөх юм бэ? Оо. Ой, над чи стенцтэй. Наам штэйстэй. За. 65 гэдэг чи 35 төгрөгтэй энэ чи. Сүүлд тар тараар юм уснаас биш. Нүс амьдралтаа ингэж юу яаж авч үтсэнгүү. Ингэж юм дээ. Манай гомгийнхаа амарсан бах юм. Манай гомгийн. Зах зээл дээр ч хамгийн үнэтэй юмнууд чинь цагаан эдэмүүд их үнэтэй гэдэг юм шүү дээ. Бид анхны хоол хийн тэгээд материал сонгож явах явцанда бас судалгаа сайн хиймээр байн гээд фейсбүүк үзчихсэн чинь 500-ийн хоол хийдэг газар. Газрын эцэг хүүхэн байгаа. Тэгэхэд энэ хүүхнээс бас юм яаж мэдхүү юм аа авч маатуу гэж бодоо тарчин л та тагалцах. Чансан чанаагүй өөрөө тагалцах гэж. Тагалцах гэж бодвол энэ хэсэг баг тий. Тий, очиж үзээгүй л дээ. Манай нөхөр очиж үзсэн гэсэн гоё хоолтой ингээд.
Ямар сийш явч үтээ. Ногоог бол бас харсан байгаа. Тэгээд лоо 908 байца 909 төмс 909 гээд ерөнхийдөө баримж авчихлаа. Тэгээд захаар явж үтээ. Энэс үнтэй байвал авахгүй захаас тий. Энэс хямдхан байвал авъя гэж бодчих. Харин юм янган төгөрг миний одоо амь нас энд явчих штэ 10 хоног юм тий. Оо биш. Чи 20,000 гэсэн минийг үлдээчих. Нэг аваад төрөвчөнд хийгээд одоо ямарсан амра хийж болох бүх юм ин аваа явчих. Одоо нөгөө одоо хоол идэхээ бас удах байхаа энэ С витамин аваа явчих. Ашигт бактери аваа явчих. Тэгээд замдаа уух энэ юу юм болоо? Мүүс нухаш юм шүү. Энийг аваа явах уу? Энийг аваа явах уу? Витамин энэ нөгөө аваа явахад хэрэгжтэй энийг аваа явчих. Энийг тэгж чагаад нэг өдгөө юм бэ? Энэ бүр амар өссөн үед ухас. Манай Японд бол үн нэг нэмэгдэх байгаа хгүй юм юм нэ. Харин тий. Тэ сая хайханаас нэг 3% нэг 2-3% нэмэгдчих ихсэн нь коронавирусаас болоод тий. Тэгээд айнаас болоод тэгээд хад чим бүх юм болчих юм чи. Японд бол нэг нэмэгдэх байгаа. Тэгээд чи одоо нөгөө Японд чи юмны үн өсөхгүй болохоор цалин ч өсөхгүй. Ер нь эдийн засгийн тэгээд жахаа. Загсан хүмүүс мэдээ явж байгаа хэрэг. Япон Монголш бол өөр л тоо. Би нэг юу штэ тий одоо нэг хувцсан да. Ийм хараа. Ургацсан ч гэсэн ингээ очиод өмсдөг хувцсан да нэг шунал байхгүй. Нэг хувц би айгаа цөөхөн хувцтай байхгүй. Хувцаа авъя гээд нэг шунахгүй байна. Гэтэ идэх юм их бол итмэр идэх хамгийн үнэтэй юм ч гэсэн хамаагүй итчмээр идэх. За барс дэрсэн. Энэ 10-ай будаа гэдэг 10-ай чи ингээд яаж чанж манад идэх болт юм уу? Ха? Идэж болохгүй. Гурил чи хамгийн багтаа 1 кг юм уу те? Гурил ямар үнэтэй тий? 2000 нөгөө хамгийн хямдхан нь 10-ай будаа чи идэж болохгүй гэсэн. Идэмэр санагдаад. Энэ хүц будаа нас нь шүү дээ тий. 250 г. Ингиж авчаагүй шүү. Тхий чин 4-ний 1 хий чи 750 г. Хүц будаа ой. Хүц будаа нь би дуртай. А тэгээд ерөнхийдөө өдөр 50 г аав ингээд 50 г 780 За 260 болчихчих. 50 г. Туулын жилийн 8-аа сайн байх болтгой. Ирүүл тавь. Аа. 250 г. 5 өдөр. Хүрн, хүргэн. А гэтэл нөгөө юу штэ? За баярлаа. За явъя. Юурээс явъя. Эндээс явъя. Ти нөгөө юугаа тагалцгаа явъя. Зүсэ ой. Энэ за энэ чи ийм үйдтэй нэр. Жахан. Үсэж явахгүй юм биш тентэгээ. Чи лоонгийн зүс болохоро А витаминаар баялаг. Тэгээд А витамин юунд сайн бэ гэхээр арьс нут одоо нөгөө үсний өнгийг сайжруулдаг гэдэг юм үйлчлэгтэй. Бид нар жаахан байхаас ахуулаад луун идэхээр царайлаг олон гэдэг шил аав ээж нарыг хилдэг. Тэгээд хилдэг байхгүй юу? Гэтэ А витамин чинь үнэхээр ингээ арьсны өнгийг сайжруулад сайжруулагч витамин бага. Тэгээ тэр нь А витамин нь болохоор лууганд илбэг байдаг. Гэж би ойлгосон шүү дээ. Зүг үү? Таун Ульяс гэдэг газар ирсэн.
Хандан уу? Сайхан, сайхан хаварч байна уу? Харин би 21,000 төгрөг шоунд оролцож байгаа. Тэгээд таны нэг пост харсан. Та галцаг байнг харсан. Тэгээд за. Түүхийгээр гээд зарагдаж байгаа. Чамаад боловсруулсан гэх 2,000 зарагдаж байгаа. За. Арай нөгөө тамич чинь мөнгө маш сайн хэмнэх хэвээр үстэй. Тэгээд түүхийгээр авчул чам дараа хэрэгтэй байх тийм. Тэгээд нөгөө тагалцчих чинь нөгөө ашигч юм ихтэй шүү. Хэдэн ч удаа шүл гаргаад ингээд гоё юучж болох аа. Хэдэн удаа шүл барах. Миний дэс хатуу хана ашиглал 5-10 удаа ор шүл болчих. Тийм үү. Нэг яс шүү дээ тий. Тийм нэг яс хэрнээ тэгээд минийс байн байн чамаад энэ зөө. Тэгээд бүр ингээд 5-6 оноор чамаад тэгээд зөөлрөнгүүт бас гоё идэгтэй хоол шүү тийм хөөх байгаа шүү. Хөөх бүлэх. За. Эмэгтэйчүүдийн би сайн коллег ингээл ярьж. Тийм бүүн коллег юм биш тийм мах биш тийм үү. Хоохтой. За, ерөөсөө энэ ингээ гэж бодлоо. 21,000 төгрөг одоо нөгөө химнхээс гадна гоо сайханыг бас зорж. Тэгээ гоо сайханыг зорж бас материал сонгоч те хоолоо хий гэж бодлоо. Энэ сайхан хуухлаа бэлтгэсэн байгаа. Чи одоо гисгээр нэгж үеэр нь хуваа найзаа. За, утгаараа ингээд тий нөгөө юу шүрмснүүдийг тастай авах юм биш тий. Ингээд хуух дараа хуваагаад тэгээд энэ хэсгийн нэг хэд тоногч ханаад энэ хэсгийн нэг хэд тоногч ханаад маш ариуч хямгач үцгэнэ шүү дээ. Тийм юм байгаад байгаа шүү дээ. За баярлалаа. За 30,000 төгрөг. Тэгээд маш сайн бодож төлөвлөд юу гараад тэгээд нэвтрүүлэх нь амжилт хүсье. Баярлалаа. Манайх хэл сонгоод түрээд өгсөн би бас тааж байна. Аха. Баярлалаа. Э ах нэг миний 3 нэгээ яваад өглөө. Энэ хэдэн килограмм болох вэ? Нэг килограмм гарамтай юм шиг үн тий. Өөр нь килограмм гэдэг юм доо. Ширхээр зарж байгаа юм тий. Вау. Тэгэхээр хүн хүн болох гэсэн бол бүр юм дээ. Литр бол тэр юм болох байх. Аа зүг зүг зүг. Тэг ингээд тоглоцсон амар байгаа. За баярлаа. Манай оролцогч Томокоч судалгаа сайтаа үзэж байна шүү. Техник технологи хөгжсөн энэ цаг үед ухаалаг утсаа ингэж ашиглалгүй яах вэ? Тагалцгаа буцалгаж коллагена идээд үдсгэлэн болоод байж тээ. Ингэж худал юм авч бас болдгийн байх гэдэг сая харлаа шүү дээ. 21,000 шоу яг орсон чинь бас яг тооцоо гэд үзсэн чи тэмхүү юмраас хоол ич бас болохоор юм байна. Тэр хөөхөн хоёр сонгон тэр гурван лууван тэр нөгөө залуугийн өгсөн тэр яасан энэ бол чөлсөөс хайчтай юм байна. Тэгээ одоо 100 төгрөгөөр авлаа штэ. 21,000 шав гэдэг чинь хүнийг ийм л болгоод юм байна да. Тий харин би дотроо боддгоо штэ. Хүмүүс яриад байгаа байхгүй ингээд өдрийн 50,000 төгрөний ажил байна аа. 80,000 төгрөний ажил байна аа. Энэ хийх хүн олдохгүй мэй гэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр яг ажилгүйд байна уу гэхээр бас үнэлгээ нь л жоохон бага юм шиг байгаа. Тэрнээс ш хүмүүс бас өөрсдөө ажиллах дурггүй ах шиг байна. Тэр миний бодлоор бол ажиллах голоод ах шиг байна. Тий. Ажлыг голдго юм байна, залхуурдго юм байна. Тэгээ янз бүр юм болдог шиг байна. Би чинь яг их ажилтаа үедээ яг үлсэн үедээ нэг юм итчихтэй. А тэгээ өглөөнийхөө цаг бол яг заавал удаг. Өглөөнийхөө цаг удаг. За тэгээд хэдрэгийг ажилтаа улаарсан үедээ зарим үед хоол идэхгүй өнгөрчдөг тал би. Тэгээ орой гэртэ хараад иддэг энэ төр. Тэгээд тийм айхтар бол хоолны тийм тасарцсан дэглэмтэй бол биш. А тэгтээ ажилдаа улаар хараад хоол мартчихдээ яг үнэхээр. Танахаас гой мэн ах уу? Гой мэн. Энэ ямар төлөв юм бэ? А 2000. Э 1050. Оо янцтай. Энэ гомин гэж одоо социализмэд хийдэг байлаа шүү дээ. Манай эмээ битэр бол одоо энэ гомин чанаад л гомин тийшэл хийгээд л идэт идэх байлаа. За. За энэ гомин гавна. Энэ хэд хэлээ бэ дөө? 1050 төгрөг. Шар будаа. Цагаан будаа байгаа гэсэн тий. Шар будаа ямар үү? Шар будаа 30,000, цагаан будаа 40,000. За шар будаа нь 100 г шар будаа.
Энэ ширхэг нь 200 төгрөг. Үгүй тийм. Оо над энэ ч бас зүхэн штэ. Тэг өхрийн махнаас авч. Өхөр хамныг гэж бас. Өхрийнх нь хэнтлээ? Өхрийнх нь бас адилхан 200. Аа. За. Энэ гамын гэрс боллоо. Энийг маргааш авъя. За энэ өхрөөс. За ингээ болоо. Ингээ 500 юу? За. Ян зэн үү? Амга жоохон бодоо. За энэ чинь ингээ 500 тий. Тийм, маргааш гомн гавч төвл. За баярлаа. Эхний өдрөөс бэлэг шууган орж ирж байна гэж тий. Баярлаа. Энд чинь нөгөө даралт бустер үздэг тий. Ухаалаг цаг байна. Ухаантай юм байна тий. Смарт. Аа, смарт стори. За. Баярлаа. Даралтаа үзчихнэ. За, тэгээд пульсээ хэмжичих юм байна. Бас уцаараа ярьчих юм байна тий. Баярлаа. Смарт сторигийнх нь баярлаа. Одоо орж ямагцсан хоол ээ. Үсэлтийн цаг өгч байгаа учраас нөгөө өнөөдх авсан 3 лоон 1 байцаа 2 хөөрхөн бичил сонгон энтригээ аваад бас шар бодаа байгаа. За тэгээ энэ дээр ихлэ тоол гэдэлтэндээ. За ямар ч хэсэ төрөний энэ хөөрхөн 2 сонгож 65 төгрөг байгаа даа шүү дээ. За баярлалаа баярлалаа. Тэгээд яг юм гоо химнэлтийн тухай бодож эхэлсэн. Ерөөсөө сүүлийн хэдэн жил юм химнэлтийн тухай нэг бодохгүй бүлцэл юм аваад байдаг гэсэн. Тэгээд бүр юм нарийн нөгөө нэгжийн тоор орж эхэллээр хүн чинь бас толгой их ажилтг юм биш үү? 100 төгрөг, 21 мянган төгрөнгө дотор хэрхэн яаж амьдрах вэ гэдгээр толгойос нэлээ ажилт юм байна. Тэгээд ямар ч гэсэн одоо ингээд ороод хаалга хийндээ. За тор их хөөрхөө энэ ара тор хөргийн байцаа хөөрхөн сөнгө хөөрхөн. За за. За тэгэл одоо энэ хөөрхөн ноо орч хаал хийгээд л одоо амьдраад ийч тээ. За баярлаа. Одоо нэг нээлтийн хямдрал гээд бичсэн байсан тэгээд тэргээр явна да. Хямдралаар хямдралтайгаар худалдаж авч болчихвол чинь нэг үс. Энийг нэг 2-3 хоног итгэл үүтэй. Суу сонгин төмөс ямар үнтэй. Жимс нэг сонихож үцхүү. Үнтэй санагдчих биш. Ирэхчлөөгөө санагдчих юм ямар ч гэсэн тий. Үнтэйтэй биш нөгөө хязгаарлагт мал амдрал юм да. Үгүй нөгөө урд нь хязгаарлаг уу юм авдаг байсан биш тий. 21 мянга гэдэг чинь бас арай бага шүү. Хэдэн грам юм бол үзээд өгөөч. Юу гэж тэгчт юм бэ? Байж да. Энд чи килограмм 900 биш юм уу? Аа, тий. Бара шууд цагийн айц. За, та хэ. Яг энэ дөрөв гарах тавьчих. Энд дөрөв гарч байгаа нэг хуучин байсан үнэн. Аа, ямар хэцүү юм бэ? Тийм үү? За, чиний байрч чаа чи. 616 төгрөг. За, гарангуудаа 616 гар. Аха. Одоо ингээд дараа. А, тийм бэ. За, нэг уу таваад. Ийм гой хараа. Үндс нь гараад ирсэн. Айгу. Ам бүхтээ амттай амт. Монголд томоохон супермаркетуудад тэмдэглэлт өдрүүдийг тохиолдуулан хямдралтай худалдаа зарладаг билээ. Томоко маань цахим орчинд идэвхтэй байж энэ завшааныг ч мөн алдалгүй олоод авчээ. Барс зах дээр хүнсний ногоо үнэтэй байсан учраас хямдрал зарласан дэлгүүрт ирээд байна. Хачо томос 990 юм би. За Зоон. За баярлалаа. Энэ үн юм биш үү? Тэг 300 орно шүү. Үн юм уу? 390 шүү. 700.
19 Билэн мөнгө бол энэ тий. За. Гурван зуун ха. Ота хари хари шууд хоол хийнэ. 2000-аар хариулт авчих. Японы номер 1 цагаан бутааны шаржиг нуур. Эрүүл амтдан Канада. Тимбарк витамин. Тимбарк айсти. Нэмэлт сахаргүй Тимбарк брэнд. Тимбарк fruit of the world. Ширэндэ бүм нэми. Нэмэлт сахаргүй Тимбарк брэнд. Сайн өгтөдөө. Та Wellbish Optics-ээс эрүүл мэнд болон гоо сайхны эдгээр брэндийн бүтээгдэхүүнүүдийг хүссэн газраа хизээж худалдаа авах боломжтой гэдгийг мэдв хөө. Баярлалаа Wellbish. Wellbish Optics-ээс өөр мэдрэмж. Жилийн уламжлал 100 жилийн чанар Kai Brand Kai Housewares Mongolia. Өдөр тутмын аялалд тань хурдан хүлэг хэрэгтэй. Дугуугасан хурд хүчил мэдрэм. Ухаалаг навигацийн тусламжтай хүрх газартаа очих боломжийг танд олгоё. Хялбар өгөх боломж хаашаа ч явхад билэн. Хүрх хол нэг цэвэрлэлтээр таны амжилтыг хурцлах юм. Ado брендинг аль бизнесийн борлуулагч Smart Store. Японы арьс орчилгааны цогц бүтээгдэхүүн Beauty Japan Cosmetics. Сайн өгтөдөө. Та Wellbish Optics-ээс эрүүл мэнд болон гоо сайхны эдгээр брендийн бүтээгдэхүүнүүдийг хүссэн газраа хизээж худалдаа авах боломжтой гэдгийг мэдв хөө. Баярлалаа Wellbish. Wellbish Optics-ээс өөр мэдрэмж. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрүүл залуу харьсны нууц Beauty Japan Cosmetics. Ивент тэтгэгч
тэрбум тэрбум ашигтай бактери Gut Pro 10. Ивент тэтгэгч нэмэлт сахаргүй Timbark Brand. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрүүл залуу харьсны нууц Beauty Japan Cosmetics. Ивент тэтгэгч Ухаалаг амьдралд бид урайлна Smart Store. Ивент тэтгэгч Хэрэглээдл баймар Evercook. Тэм жижигхэн тэм гялгар тараар бужигсаа ол юм агцсан шүү дээ тий. Хөрхөн шинхэн гампанзаа гаргаж ирж байгаад. За ингээд энэ бас хөрхөн хутагнууд Evercook-ийн бүтээгтүүнүүд юм байна тий. Бид нар маань. За өнөөдөр 21,000 шавнд орох анхны минь хоол эхлэх гэж байна. За тэгэхээр би юу яана? Нөх хөрхөн байцаагаа хэрчин. Байцаагаа. За нөх хөрхөн бичил 2 сонго. За тэгээд өнөөдөр нэг л лоо хэрэглэнэ. Тэгэл болоо. За ингээд бас цаана нөөцийн үлдэгдэлтэй хөрөгчөндөө хийлээ. Байцаанаас бас үлдэн гэж тооцоолж байгаа. За энэ бол миний нөгөө хөрхөн мах. За татсан мах. Яг бол өнөөдөр дэлгүй юу цагаан сарын дараа байсан болохоор ерөөсө махны тасаг дээр худалдагч нар маш бага байсан. Нэг тийм маш ажилсаг залуу ганцаараа мах зарж исэн. Тэгээд тэр залуугаас авсан махаа ингээд савнда хийчлээ. За ингээд тэгэхээр өнөөдөр би ямар хоол хийх вэ гэхээр ерөөсө л ногоотой шүл хийлээ. Тэгэхээр татсан махтай ногоотой шүл. Яг бол орой болж байгаа учраас жоохон шүлтэй устай юм хийд итчихэ. Яг бол сая дандаа айлуудаар явж нөгөө айлуудаар болон гэрте дандаа бүхэл хоол идчихсэн шүү дээ. Бууз идэв тий. Тэгэхээр за эндээ би одоо усаа хийнэ. Энэ болохоор Evercook-ийн шүлний тоогоо юм билэ. Одоо юм сүүл рүүгээ ингээ мөнгөний ханш ийм их байдалтай ахмад сүүл рүүгээ орох тусмаа улам чангараад ах юм шүү. Юу нэ? Улам их толгой нарийн ажиллах ч гинүү те. Мах их хөөрхөө, энэ өстө хөөрхөө. Тэг татцсан болохоор чинь бэлдээд өгцөө гэсэн үг шүү дээ, тийм ээ. За. За ингээ байцаагаа хэл. Нөгөө авсан махаа нилээ хэд хуваагаад нэг хэсгээр ингээ хийгээд. За, ерөөсөө махыг бол жоохон амт оруулаад янцтай. Өөдрөг амдрий шүү ерөөс. За ингээ махаж орлоод хөргөчөндөө хэлээ. Дахиад 2-3 хоолны махад энд байна. За энэ донд нэг хөөрх юм авсан шүү дээ. Энэ нөгөө. Кавиаже бульон гэд. За энэ болохоор үхрийн махан, үхрийн амтлагч, үхрийн махан гэсэн амтлагч. Энийг хийч ин тэгэл амт гэд час гэд явчих. За би бол одоо яг одоохондоо өнөөдөр давс хийхгүй гэж бодож байна. Яг тэгэхээр бас нэг давсны хэрэглэгээгээ бас их ерөнхийдөө манай гэр бүл жоохон багасгаж байгаа. Тэгээ яг энэ завшааны гэдэг юм уу энэ үг ашиглаад өнөөдөртөө би давсгүй хоол хийх гэж бодож байна. Оролцогч үлзий хүүг буудалтаа байрлсан өдөр Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин найруулагч Баттүмөр буюу бидний мэдхээр Багш Батагийн маань шинэхэн уран бүтээл болох Трио киноны нээлтийн үйл ажиллагаа болж байгаа нь ихэд бэлгэшээлтэй явдал шүү. Үүгэрч үл загсан Трио уран сайхны кино дэлхийн олон олон кинонаадмуудаас шилдэгээр шалгарч Монголынхоо нэрийг дэлхийд дахин цуураатуулсан найруулагч Баттүмөр болоод түүний баг хамт олон нийт уран бүтээлчдэд халуун баярыг хүргэе. Монгол уран бүтээлчид маань удахгүй Оскарын наадамд нэрээ дуудуулах болтугай. Зя хараа гацсан. Ямар ч энийг хагалцаг. Би анх удаагаар энийг санах гэж байна. 30,000 төгрөг. Нэг нөгөө Нөгөө угаагчаар 5 минут юм. Ингээд угаа гэж бичсэн. Мундо. Цагаари. Hey Siri. 5 分後 に 教えて. 5分 のタイマーを開始します。やっぱり言ってわっこよ。みんなやっちゃう。じゃあ、ホツポタが落ちして、250グラム。みんな、僕って人もさ、あくしゃっちゃって。にんにごったよー。みんな、はるさんち。やま
ямар амар хорлолтой юм бэ та нар чи те? Йоо. Энийг юу яа? Угаагаад бүгдийг агшаачаад тэгээд итгэн идээд тэгээд яа да. Хүлтүүл чи гэж бодод юм. Япончуудын урднаас хин гол шалтгаан нь болохоор нөгөө Монголд асуулын үед явахтаа чи хийсэн нөгөө эрдэлрүүлэх шинжилгээ тэг дүүргээр ажлын газраар гэдэг энд тэндээс ингээд зохион байгуулалтдаг тэрэн дээр байдаг ах гэж бодод нь шүү дээ. Яана чаднагаа. За. О. Байх ёстой дээ тий. Ханаа. Суртоо таама. А. О. А, галат чи. Явах гээд энэ ой. Тий. Явах гээд энэ тий. Ингээ байж дээ. Зүү явчин, зүү явчин. Ай яй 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 яй, Томоко минь хоосон хонхон дээ. Үцгэлэнтэй болох гэж тагалцаг авсан биш, үйлээ үзэж байна да. Үлзийхүү киноноос гарч ирэхэд хуваач байл хүдээ. Яаж игээд л хуваахгүй бол болохгүй штэ. Нэлээ хэдэн жилийн өмнө тэр танаа нэвтрүүлэг анх гарч ирсэн үед болж ин л доо. Тэгээ одоо ч мөнгөний ан шид дахин очиод байгаа. Эн үед 21 мянгаар амдэр гэдэг над жоон төсөөлөл муутаал бодох юм уу гэсэн чинь болох байхаа л гэсэн тэгээ өөрөө болно гэж байгаа юм чи. За. Өөр юм дээр нэ анхэлт гэсэн. Тань санал тавьвал та бол юм шүү. Гүй. Яа гэдэг. Турж өхөн балар штэ чи. Юу болох гэсэн үг те. Эхлээд хүмүүс 21 мянгаар 10 хоног амдэрч чадахгүй гэж боддгоо. Гэхдээ манай шоу боломжгүй зүйл гэж байдаггүй болохыг олон зүйлээр баталсаар байгаа шүү. За миний айн. Одоо тэгээд 21 мянгаар яаж амьдэрдэг юм Монголын ард хүн үзүүлээд өгөө. Тэгээ ялагч болоорой гэж хандаа үсэе. Өрсөлдөгчд нь ч гэсэн Томокот ч гэсэн бас амжилт хүсье. Ер нь миний айн галтгооны тал дээр бол тачуу шүү дээ. Ер нь гайгүй зүгээр би бодход бол зүгээр 21 мянган төгрөгийн багтсан материалаар хоол ийгээр ятгий болдоо гэж бодож байна. Хэр хоол иддэг вэ гэж асуусан чи хэр хоол иддэг гэсэн чи гайгүй гэж хэлсэн энэ төр. Аа. За за. Гэтэ хүслээ яг өмнө нь хэлэхэд надаас илүү өндөр тоогоч ахгүй. Тэгэхээр миний хоёсоо бол хүслээ яг 100% биш. Ерөнхийдөө би зүгээр яг дунд зэргийл тоогоч яг үнэхээр. За. Ханда. Ара энэ манай энэ нэвтрүүлэг маань энэ Beauty BJS гэдэг Beauty Japan-ийн ийм компани ивент дээр орж байгаа хгүй. Тэгээд чамд анхны зочин баяр хүргэе. За наа чи гой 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 юмнууд байгаа. За тэгээд энэ тий над дээр ч маш гоё савн идэр байгаа. За хүслээ. Тий гарын савн байгаа. Маск аа. О, маск. За маск. Чиний вэ? Хүтрүү. Юу? Госэхни. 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 Паран дотроос хүзэр гаргаж ирээд байгаа. Энд чараа Beauty Japan гэдэг. Beauty Japan гэдэг ингээд госэхны бүтээгдэхүүнээ сухталчилсан хүзэр өсөйд байна. Байхгүй, байхгүй. За. За тэгээд эн чүсэс бэлэг болгоё. Тэгээ энийг сайхан уугараа. За. За, одоо би хаал айдлаа. За. Би одоо ингэж явахгүй. Тийм. За, эхлээд хүмүүс дажгүй байх гэсэн. Багхай. Наач багаараа дах. За, ингэж шил маань бэлэн болсон. Оо, янцтай. Нөгөө
имлэгт нөгөө найшил гэж яддаг штэ. Найшилийг бодвол юмтай. Яг жинхэнэ юу бодвол махан баг болооч аюу гоё шүл болчлоо. Маш гоё. Ногоотой, амин динтэй, махтай. За штэ янзэн гоё шүл болчээ. Энийг аль ууга шууд хөлс гарна. Үнэхээр гоё. За хоол маань ч гэсэн янз юм байна. Өөрийгөө сэм гоё. Хурдан мөртлөө ийм амин дэмтэй хоол нь гэж бодсонгүй. Янзтай. За тэгэхээр одоо хоол идчихэд дараа нь Батакийнхаа киноны нэлтрэ орлоо. Аа чи юу? Энэ тастаа жоохон. Японд олстой өстой хийж үзээгүй ажил байна. Өнөөдөр тэ энэ нөгөө тагалцгийг бол итгэх юм биштэй, шүлэн нөхөн биштэй. Өнөөдөр энэ нөгөө таван тансгийн хүүхний яриагаар бол гэж ойлгосон. Монголын нөгөө шүл хийх арга, японочдын шүл хийх арга нь арай өөр эд нөгөө ясаар хоол шүл хийхдээ мах цахаа шүлэн хийхдээ заавал нөгөө манай японочдод яг гэд буцсан усан дээр хийх гэдэг юм. Монголд бол хөд ууснаас эхэлж буцлахдаг тий. Гээ тийм ялгаа байт юм билээ. Им бута, акшасан бута. Бутагийн. Энэ салат чи юм бэ? Э тоо. Нэг юм дутуу харах татах юм тий. Соовон шинч. Вау. Жиа одоо болсон байлгүй дээ. Өнөөдөр нэр юу болчихлоо? Махгүй хоол гэдэг шил авчаа. Энийг чи 2-3 өдөр чанчаагаад идэх гэсэн. Уурах жаахан дутмаг болчих гэхдээ яах. Мага сайн уурганы нүхэд читэн дээ. Я. За байна. Орон хоол өдөр орон хоол болсон. А юу бахгүй мах. Бахгүй ясны шүл бод таалцхны шүл. Тэгээ ногоо бол өнөөдөр ч олоогоо. Маргааш тэр байцаа төмөс тэр хэрэглээ явь. Тэгээ будаатай, салааттай, шүлтэй хоол болцоо. Ба. Эн хинчэн биш үзэхлэмтэй болох гэж байгаа гэж бодоод итчихээ даа гимас. Амар гойло биш юм уу? Яг үе болчих юм. Нөгөө бас удаан чанд чадаг болохоор тий. Одоо цаашдаа энэ 10 цаг манд чана ш. Нөгөө шүл бас жахан дутуу гарчих. Гэтэл цаашдаа гоё болох байхад хэр шүл. Салат. Салат нь гоё юм бэ. Зомонго хийчихээ. Тинчи байсан давсыг хайлт цацаа тэгээд үүнд юм хийгээв. Ганц зуваа ингээ хуваага хийж байгаа юм.
энэ бол нөгөө зөөлөн болсон тийм. Зөөлөн болдог. Нөгөө чилдэг болсон. Энэ болохоор юм зажилуулахтай айгүй гоё юм байна. Тэгээ утаа жажилт тэр цатхин гэсэн шүү дээ. Яа на цатхин төс болсон тийм үү. Эний өдрөөс. Яаж цатх уу гэд. Japan Cosmetics. Сайн огтудаа. Та Wellbishop цэгэмнээс эрүүл мэнд болон гоо сайхны эдгээр брендийн бүтээгдэхүүнүүдийг хүссэн газраа хизээж худалдаа авах боломжтой гэдгийг мэдхүү. Баярлалаа Wellbishop. Wellbishop цэгэмнээ өөр мэдрэмж. Японы номер 1 цагаан бутааны шаржиг нуур. Эрүүл амтдан Камеда. Нэмзун жилийн уламжлал 100 жилийн чанар. Кай Брэнд. Hi, how's Mary's Mongolia? Timbark, fruit of the world. Ширэндэ бүнг нэмэг. Нэмэл сахаргүй Timbark brand. Timbark, zohu. Timbark, sparkling. Нэмэлт сахаргүй Timbark brand. Японы арьсарчилгааны цогц бүтээгдэхүүн Beauty Japan Cosmetics. Японы номер 1 цагаан бутааны шаржиг нуур. Эрүүл амтдан Камеда. Timbark Zoho. Timbark Sparkling. Нэмэлт сахаргүй Timbark brand. Timbark vitamin. Timbark iced tea. Нэмэлт сахаргүй Timbark brand. Нэвтрүүлгийн ерөнхий эвентлэгч Эрүүл залуу арьсны нууц Beauty Japan Cosmetics. Эвент итгэгч 800 жилийн уламжлал, 100 жилийн чанар, Kai brand. Ивент итгэгч Нэмэлт сахаргүй Timbark brand. Ивент итгэгч Арьсны витамин Yupan C. Ивент итгэгч Ухаалаг амьдралд бид урайлна. Smart Store. Ивент итгэгч Нэмэлт сахаргүй Timbark brand.
нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрүүл залуу арьсны нууц Beauty Japan Cosmetics. Ивент тэтгэгч Тэрбум ашигтай бактери Gut Pro 10. Каноны нэлтэн дээр ичсэн байж байгаа. Надаа итгэж болноо. Би угаасаа нөгөө нэг энийг авцсан явж байгаа юм. Сүмбаг авцсан явж байгаа. Тэгэл одоо хам цангуулууч нь сая шүлөө уудсан болохоор одоо ямар ч асуудал олох. Ямар нэгэн тийм юмд идэх гэж хомхоор сувдаг сэтгэл алга байна. Та яа нэг тэдэ ерөнхийдөө хянаад байна тий. Би хянаад байгаа. Тэр ингээд хамгаалах маягтай. Хамгаалах маягтай хянаад яваа. Би яа тэр чи мэдээд идэхгүй байгаа даа. 21,000 реалити шоу нэвтрүүлэг 20 сурал бичгтээ олон уран бүтээлчдийг оролцуулж байсан. Тиймдээ ч өнөөдрийн киноны нээлтэнд манай шоунд оролцсон туршлагатай хүмүүс ч их харагдаж байна. Боломжийг ашиглаад тэднээс хэрхэн 10 өдрийг даван гарсан тухай зөвлөгөө солилцоод аваарай үлзий хүмүүс. Ямар гоё кино вэ бүрстэ. Нос нулмс тага хутгалтна гэдэг шиг юм боллоо. Яасан гоё юм бэ тэр. Маш гоё утга санаатай, маш сайхан кино байна. Зураг авал, жүжигчдийн тоглолт, зохиолын утгас нь маш гоё юла. 4 ТВ-с 7 навч авцсан гэдэг ч яста гайхалтай байна. Манай Батагийн хийсэн кино маш гоё болжээ. Тэг ялангуяа тэр Трио гэдэг тэр санаа нь ямар гоё юм бэ те. Энэ дэлхийд хүн бол хамгийн чухал нь хайрын тухай. Ээжигээ хайрлах хайр. Йой бүр өстө. Нус төлмөстэйгээ утгалтлаа бүр. Ян зүрийн гоё гоё тийм нэг дурсамжууд сэргээсэн гоё санаа хэлсэн маш гоё уран бүтээл лээ. За өнөөдөр гоё кино үзчихээр нэг гоё уран бүтээл үзчихээр ингээд сэтгэл нь гоё болчдөг. Ингээд тэр уран бүтээлийн тухай бодоод бас гоё мотивац аваад их гоё идэг. За тэгээд одоо өнөөдөр амрандаа. Тэгээд анхны 21,000-ын маань эхний өдөр маш амжилттай боллоо. Худалдаа авалтаа хийлээ. За тэгээд дээрэс нь гоё ярилцлаганд орлоо. Гоё уран бүтээлийн нээлтэнд орлоо. Уран бүтээлч дүүнартайгаа, найз нартайгаа уулзлаа. BJS-ийнхаа энэ гоё миний би энэ маскыг харин хэрглэж утсан баггүй. Энэ маш гоё маск. Нөгөө нүүрэнд нөгөө тарилгууд янз бүрийн тарилга хийдэг гэдэг тэр тарилгын материалууд нь энэ юу маск дотор байдаг гэж надад тэр худалдааны зөвлөхөн дээр нэг хэлжсэн юм. Тэгэхээр энэ N гэсэн facial mask-ыг одоо түрхээд энийгээ сайхан нүүрэндээ түрхээд нүрээ гоё цэвэрлээд одоо унтандаа. За тэгэхээр эн чинь нүлээ нүүрний хөөс. За энэ оройных ба өглөөних гэж байгаа юм байна. Энэ болохоор оройны хөөс юм байна. За тэгээд оройныхоо хөөсийг хөөсөөр нүрээ цэв, сайхан цэвэрлээ, чийвшүүлэгчээ түрхлээ, нам сайхан унтнаа. За тэгээд баярлалаа, сайхан амраараа. Маргааш хөглөө болцгоо. Арьс арчилгаа гэдэг бүсгүйчүүдийн маань хувьд асар чухал зүйл. Оройн амраасан арьс өглөөний ямар сайхан эрч хүчтэй эрүүл байдгийг манай эмэгтэйчүүд чарныг мэдэн дээ. Та 2010 оны турш Beauty Japan Mongolia-га хэрэглээд гялалзаад байж дээ. За. Энэ Cowbrand боёо, Genius-ийн гээд сүтэ саун гээд брэндэдэг. Энэ болохоор 114 жилийн түүхтэй компани. Бид нар одоо бүх японочд багасаа захнасаа хуулаад хэрэглээд сурсан брэнд бүтээгдэхүүн арьсанд маш ихтэй одоо чиг хадгалаад угааж өгдөг тийм брэнд байгаа юм. Skin Life болохоор батганы эсрэг бүтээгдэхүүний ком. За Skin Life-д юу байгаа юм бэ гэхээр өглөө хэрэглэхэд тохиромжтой хүүсн саун, нүр угаах саун. Энийг маргааш өглөө хэрэглэж. Би нэг өдөр нарны тос хэрэглэсэн болохоор гель
цэвэрлэгчээр нүрээ цэвэрлэж байна. Энэ чинь өдрийн бохир мохир одоо нэг утаа мутаа тоос шорог ин. За би ингээд нүрээ цэвэрлээд бараг дуусгаж байна. Эндийн дараа угаагаад skin life-ийн чих шүлэгч төрөхэд тэгээд унтлаа. Тэг өнөөдрийн ажил миний ажил дууслаа. Эхний өдөр дуусгаж байна. За та бүхэн бас сайхан амсгаагаарай. Баяртай. Баяртай шүү. Наран саран ээлжилдэг энэ л хорвоод урд тавьсан зорилгынхаа төлөө тэмүүлэн амьдрна гэдэг хичнээн жаргалтай. Жижигч бай, томч бай, зорилго байгаа цагт итгэлийн гал хизээд бадмалан настаг. Өдөрт 1500 төгрөгөд багтаан худалдан авалт хийх том зорилготойгоор маргааш өгөхтөн дээ. 21,000 реалити шоу нэвтрүүлэгт оролцож байгаа хоёр эрхмийн өнөөдрийн худалдан авалтыгч мөн үзэгч та харсан бизээ. Үндэсний контент реалити шоу нэвтрүүлгийн 20 дахь цувралын эхний дугаар энд хүрээд жаргаж байна. Сайхан амраараа та бүхэн минь маргаашийн энэ цагта эргээд уулзъя. Юу? Эцэн доозн биз дээ юу гэсэн юм бэ тарахгүй бэлгэлнэ гэдэг ш. Яна бэлгийн тараа гомдох үү дээ бурхан. Одоо энэ төгсчлийг зохицуулаад чээ гэж оролцоо хүн болгоо машин барьж явж байгаа. Гэтэ хоёр хүн чинь аа гэдэ ямз. Е япончод ингэтийн. За ийчтэй жахаа наалтчихсан. Ад одоо яг энэ хаал ямар дурсамж сэргэж ямар мэдрэмж ингээд санагдуулж байгаа тэлэр. За өнөөдөр надтай хамт байсан намайг дэмжсэн та бүхэнд маш их баярлалаа.